За энэ хаварчин ярьсан алуун тушаалын төлөөх тэмцэл тавилттай жүжиг энэ төрөөд төгсчих шиг байна. Дайны хажуугаар дажин гэж үнэхээр Монгол орон хэцүү өвчний өмнө одоо өвдөг сөгдөд байх үед хаварчин ковид болон одоо энэ асуудлуудыг ярихгүйгээр ард түмний асуудлыг ярихгүйгээр энэ одоо тавилттай жүжигийг хаварчин ярьж одоо өнөөдөр төгсглөө хийж явах шиг байна. Тэгэхээр өмнөх гишүүд бас судлаа ярих байх хэрэгтэй. Үндсэн хуулийн зөвхөн дүгнэлтийг тавьсан тогтоолыг хориг тавьж байгаагүй анхных гэж яриад байгаа юм. Ойн ч мөг гишүүн аюур сайхан гишүүн төр 2015 онд шүүх байгуулах тухай хууль дээр зэц бүдэрч тэнд гаргасан одоо тогтоол дээр элэг дөрж ерөнхийлөгч хориг тавьж ирсэн. Түүний их хурал хүлээж авч ирсэн юм түүх байгаа шьд. Ингээ хотлоо ярьдгаа ер нь нэгдүгээрт болох хэрэгтэй. Хоёрдугаарт энэ цаг мөчөөс хойш өнөөдөр улсын хурлын батлсан хууль мөн одоо их орж байгаа Монгол Ардын намтай нийгмийн зөвшөөрч дорхон олдохгүй болсон. Та нар ийм одоо ихтгэлгүй ажил хийж болохгүй. Яагаад вэ гэхээр одоо энэ 2019 оны 7 сарын 8-нд Монголын их хурлын тогтоол гарч ажлын хэсгийн ахлахчаар нь одоогийн ерөнхийлөгч Батулаг ажлын хэсгийн орлогч даргаар нь тухайн үеийн ерөнхий сайд хөрөлсөх за одоо ингээ яриад байгаа юм зөв тогтсоор ингээ энэ хүмүүс ажлын хэсэг байгуулад үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн. Өнөөдөр ажлын хэсгийг ахалж байгаа ерөнхийлөгч өөрийгөө дахин сонгогдуулахгүй үлдэл хийх үү? Хийхгүй шин. Зүгээр энгийн агуулгаар бодоход ард түмэн та нарын энэ хаварчин ярьсан зүйлүүдийг бүгдийг харж байгаа. Зарим одоо байнгын хорооны дарга нар их зөрөггүй ярьж байна. Их зөрөгтэй ярьдаг хүмүүс. Яагаад гэвэл худал юм хүний өмнөөс ярихт бол хэцүү л дээ. Хэцүү. Ийм болохоор ард түмэн харж байгаа. Та бүхэнтэй одоо нийгмийн зөвшөлтөд орохын дахиад олдохгүй. Өнөөдөрхөн Монгол Ардын нам, Монгол Ардын хувьсгалт нам гэрээнд гарын үсэг зурж л багш шиг байна. Өнөөдрийн Батулгыг мөрдөх шуга, сонгуул өнгөрөхөөр мөрөх үү, нам руу болохоор мөрөх үү, ийм зүйл одохгүй л болно. Бол. Энэ үл өөрөө энэ одоо үйлдэлээс чинь батлагдаад байгаа маа гэдгээ хэлэх гэсэн юм аа. Ажлын хэсгийг төрийн өндөрлөгийн төвшөнд, үндэсний аюулгүйдлийн төвшөнд дохирч, үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийж энэ сонгуулиудад ялд байгуулчихад ажлын их боломжийг олж авчихад үүндээ эрдэж дахиж одоо Монголын ерөнхийлөгчийг өрсөлдөгчгүйгээр дахин олж авах энэ одоо овоогүй ажлаа гүйцэх гэж хаварчин жүжигэ тоглолоо. Тэгээд жүжигт та бүхэн маш сайн тоглолоо. Ард түмэн одоо удахгүй бас энэ хариу барих байхаа гэдэгт бол итгэлтэй байна. За баярлалаа.